Тоо мэдээлэлээс харахад эмэгтэйчүүд залилан болоод хүн амины хэрэгт ихэвчлэн холбогддог байна. Нөхрийнхөө дарамтнаас гарах гэж амьд нь хүрсэн эмэгтэй нийгэмд олон байдаг. Тэд яллах түнэлтэд уншуулад шоронгийн халыг татаж байгаа. Харамсалтай нь тэр эмэгтэй цаана бүтэн өнчөн харж хандах хүнгүй олон хүүхдүүдийн хувь заяа яригдж үлддэг. Энэ чухалаараа аргагүй хамгаалалт байсноо гэдгийг хөндлөнгийн шинжээч оруулан нөхцөл байдлын үнэлгээ хийлгэх шаарлалтаа болдог байна. Мөн яллуулж байгаа эмэгтэйд хууль зарим тохиолдолд хатуудж байгааг энд хэлхэн зүйтэй. Тэр эдлүүлэх ялын хувьд одоо араа өөрөөр авч үзээсэй. Тэр хүн ялдаа эдлээд явдгийн байгаа үз. Ард хүүхдүүд нь өнөөдөр ямар байгаа вэ гэдэг дээр хэн анхаарч ажиллаж байгаа юм бэ? Доод тал нь нэг хүүхдтэй, дээд тал нь таван хүүхдтэй эмэгтэйчүүд байсан. Тэр хүүхдүүд нь дандаа 50 хүүхдүүд болцсон байсан. Зарим нь хаа байгааг нь мэдэхгүй байна гэж чинь гэж хэлж байсан. Тэгэхээр нэг хүнийг шийтгэж байгаа боловч ард нь байгаа нэлийн хідэн хүүхдүүдийн хувь заяаг зэрлэгшүүлээ тажидтгэн болоо да гэсэн ийм имзэглэл байдаг. Тэгэхээр аргагүй хамгаалалт гэдгийг одоо хуулийнхаа дагуу яаж заах нь бол хуульчдын асуудал. Гэхдээ энийг үнэхээр шинжээч тодруулдаг байгаасаа. Гадаадад бүр ойроор бол Япон улсад гэр бүлийн хүч эргээлттэй холбоотой эрүүгийн хэрэгт шүүхээс нөхцөл байдлын үнэлгээ хийж хөндлөнгийн шинжээчийг хэрэгт мөрдөн байцаалтын шатнаас эхлүүлээд шүүх хуралд дуустал байлцуулдаг байна. Ингэснээр тухайн эмэгтэй хүч эргээлтээс болж эрүүгийн хэрэг үйлцсэн эсэх болоод аргагүй хамгаалалт байсан эсэхийг төв тодорхойлж шалтгаан нөхцөлийг гаргадаг байна. Яг ийм нөхцөл байдал бий болсон нь гэр бүлийн хүч эргэл байсан нь үнэхээр зэрлэг санд бүгдэн огцсон одоо өөрчлөлт орсон уу тий. За дээр нь үнэхээр аргагүй өөрийгөө хамгаалах аргагүй байл бий босноо гэдгийг нотолдог. Тухайн нөхцөл байдлын дүн шинжилгээ хийдэг. Тэр арга ажиллагаа мөрдөн байцаагаар шат, тэгээ прокурорын хяналтын шат, шүүхийн шатанд бол том баг байгаа маа. Манад энэ байдлыг эсрэгээр ял дуудсныхан дараагаар ерөнхийлөгчөөс өршөөл хүсэж жилд ганц нэг эмэгтэй наранд гарахаар болдог байгаа. Энэ дэндүү харанхуй бас харамсалтай. Иймээс хэрэг үүссэн шалтгаан нөхцөлийг сайн тодруулахад мөрдөн байцаагчийн үүргэрэл их байдаг байна. Мөн хамгийн том гарах гарц бол гэр бүлийн тустай шүүхтэй болох асуудал яригдж байна. Тэ одоо бол өөрийн одоо юу гэдэг нь 1-2 жил хугацаанд шийдэгдэх болов уу харж байна. Ямар ч нэг 3-4 жилийн дараас эхлээд Монголын нийгэмд бол гэр бүлийн шүүхтэй болох болов уу гэж бодож байна. Инхээр хуйлда салхи оруулж гэр бүлийн маргааныг шийдвэрлэх тустай шүүхийг байгуулах нөхцөл өнөөгийн нийгэмд үүссэн. Гэр бүлийн маргааны ард хүүхэд яригдж байдгаараа энэ асуудал эмзэгт тооцогддог. За тиймээс гэр бүлийн хүчрхээлтэй тэмцгээс гадна дээрх маягаар хэрэгт холбогдсон эмэгтэйчүүдийн асуудлыг нарийн нэгт хандаж шалгах цаг хэдийнэ олсон байна. Сэний мэдээнд энэ биш Хотгон Батар.